Ингээл зүгээр ингээл тэнгэр ширтэл цохоор ингээл юм ширтэл суужилаа. Тэгэл за ээж би ч одоо овоо хөрхөн мөнгө хэмнээд ээ шүү гэтгсэн чинь. Үгүй ээ. Би ингээл өдөрт ингээл жоохон ингээл хумслаал. Бэсэн чинь миний мөнгө ингээл багсаал. Тэгэл юу лээ. Тэгсэн чинь бараг ойрлож байгаа сүүлийн 10 хоногт $100 өгсөн байна. Бүгд ингээд өөртөө хэрэгтэй юмнууд авч байгаа гэвэл авч байгаа. Үнэхээр хэрэгтэй гэвэл үгүй. Гэтэ энэ намайг ад жаргалтай болгоо гэвэл тийм. Тэгм болохоор одоо хэдүүлээ намайг юу авсныг харцгаа. Камерын дээр бичиж гэж бодсон бол миний камерны цэник дуусаа, батарейн цэник дуусаа, тэгээ цэнэглэлээ гэж бодоод би гараад хоолоо идчихэд ирсэн чинь би цэнэглээгүй байсан заяа. Ямарсан би яалтчгүй ингээд залгуурч залгачаад явсан байхгүй юу? Тий ороод ирсэн чинь ингээд за би яачлаа. Үгүй би цэнэглээгүй гарсан юм аа. За манай сургууль ингээд хотыгоо төвөөс ер нь бол 2 цагийн зайтай, ирж өцөөр байтал 4 цаг болдог болохоор нэг гарахтаа л юм сайн авахгүй л юм болдгоо заяа. Тэгээд энэ дэдэг ер нь бол супермаркет чиг дэлгүүр нь жоохон үнэтэй. Тэгээд та мэддэг бол Costco гэдэг дэлгүүр гэж штэ. Ер нь бол тэндээс юмнууд авсан байгаа. Эхний юм нь болохоор энэ надад хайж байхгүй болохоор би нэг онгоолгож чадахгүй юм. Өөрөөнийх охиныг ирэхээр хайжийг авч болох уу гэж асуужаад бүгд тэнд харагдаад юм зэ би ихтэй хамаагүй хүний мэд төрмөргүй. Энийг би нэг $10-оор яг 10 байсан маа. Яг $10 авсан. Маш хэрэгтэй. Одоо жишээ нь тэн дээр байгаа юмнуудыг би ингээд имэрлэж хийх гээд байгаа байхгүй юу? Энэ витамин заяа. Үснийх тэгээд хумсных тэгээд арсны витамин гэсэн. Тэгээд энийг бол би харж байгаа хамгийн хямдхны л авсан. Миний бодлоор нэг $7 байсан заяа. Нэг 6.1 хэд гэх тэнгууд угаасаа за $7 байсан. Ийм юмнууд авсан. Энэ ингээд хайрцагтайгаа. Заяа. Дотроо 10 ширхэгтэй ийм снэк бар. Та нар ингээд савыг харах юм бол аяйгуу гарагч байгаа. Вау, яг идэх хүсэл минь төрж гин. Хаваа төвчий үнэхээр ирүүл харагдаж гин гэж бодож авсан. Тэгээ би энийг нийлэж үзсэн чинь надад таалагдаагүй. Тэгээд үлсгийн ихэнд идэх байх. Би чинь оюутан хүн шүү дээ. Тэгээ энэ болохоор нэг юм дотроо 40 ширхэг снэк. Тэгээд эднэр ингээд холилдоо заяа. Жишээ нь одоо энээс 10 ширхэг, энээс 12 ширхэг, энээс 8 ширхэг, энээс 5, энээс 5 гэд. Тэгээ нийлээ 40 ширхэг болж байгаа юм байна. Тэгсэн чинь би бас энийг амар гоё амттай гэж бодсон. Дээрээс нь амар хямдхан байсан байхгүй. Би тэгээд гайхаад бас нэг $10, за $12 байсан заяа. Тэгээд за энийг авчвал би хэсэгтээ ингээд юм орой ингээд юм мэдгүй тэгээд сургуулийн дэлгүүрээс юм авч мөнгө өрөхгүй гэж бодсон чинь амар сонин амттай нэг юм хиймэл юм идчих юм шиг надад санагдаадсэн. Гэтэ яг тэгээд үлсгийн ихэнд итгэл ах. Миний хамгийн ингээд хийсэндээ баяртай байгаа худалдаа авалт бол энэ өмөдөө ачино энэ Артлын карманыхаа нэг энэ тэгээд юу за ийм буткат юм. Тэгээ надад ерөөсөө ийм хөдөө цайвардуу ийм буткат өмөд байдаггүй. Бага буткат нь нэг юм жоохон бараа өнгөтэй байхгүй. Тэгээд энэ надад айгүй гоё таарсан болохоор би нэг авсан. Энийг би $14 авсан баха гэж санаж байна. Тийм. Өнөөдөр хийсэн худалдаа авалт гэвэл энэ ундаа байна. Би үнэхээр ийм ингэж хоёрын хооронд хэрэггүй юм авч мөнгө өрмөргүй байгаа ч гэсэндээ ингээд үнэхээр цангаад заяа. Тэгээд хоолны газар хаалттай би өрөөрөө хас залхуу үрээд байсан болохоор сургуулийн нөгөө номын сангийн хажуудлын вендинг машин байдаг хгүй. Тэгээд тэндээс $2 бараг $3 авсан. Харин тийм ээ. Та нар анзаарч бол би амар хацар өнгөлөгч төрхдөг. Миний хацар өвөө нүрэ будаг үе гэж гисэн амар улаан байхгүй юу? Тэгээд ингээд хацар өнгөлөгч төрөхгүй ингээд зөвхөн километрээ төрчихээр би нэг л тийм шалтгаан харагдаад байдаг. Тэгээд хацар өнгөлөгч бол миний амьдралын амар чухал хэсгүүдийн нэг. Тийм болохоор би хацар өнгөлөгч авсан. Тийм ээ энэ бол мэдээж rare beauty. Селиано.
Энэ нь болохоор happy гэдэг өнгө нь. Тэгээ яг надад иймэрхүү өнгө л яг гоё тохиолдог яг юм ягаан өнгө. Тэгээд энийг авсан. Хэд гэжэлээ 20 мэтэл 22 21 2 л байсан баг. гэж би бодож байна. Тийм би тэгээд бок авсан. Гэтэ бок агаагийн дөрөвчжээ. Тэгээ хүндээсэн болохоор би нөгөө ингээд эдрийг ингээд барьсан. Тэгээ уусаа бок ингээд барих зай байхгүйсэн болохоор. За дараа очиод авчигээд бас өмнөх өдөр нь хувцас гоцсон байсан болохоор уусаа хэрэг болохгүйсэн. Тэгээд за дараа авчиг гэл. Миний сүүлийн авсан юм нь энэ 0-ын цаас. Тэгээд задлаагүй яагаад задлаагүй вэ гэхээр манай 0 угаасаа цаастай юм байлээ. Цаанаас нь хийж өгөөд идэг. Тэгэхээр энийг бол би яг яхаа мэдгүй байна. Нүлэмсээ арчих уу гэх. Би саяныхаа юмнуудад ингээ юм амжилаад хийчлээ. Тэгээ чуугын цэвэрхэн л харагдчих. Тэгснээ энэ 5-гийн идэдээ зааж хин ч идэх юм тэр. Тэгээд энд ингээ снэкнууд нэ. Гэтэ нэг ч нэг бат идэхгүй бах туу гэтэ. Би нэг юм үзүүлэх юм марцсан байна. Тэр нь бол laundry cart. Одоо энэ ингээд угаалгын машиндаа энэ картаа уншуулад угаагаад тэгээ хатаагчтандаа бас уншуулад хатаана. Тэгээ нэг угаалт нь бараг 0.75 цент тавьцаа байд юм шүү гэлээ. Тэгээд $10 аваад $10-аар цэнэглээд тэгээд ер нь бол би амар салан болохоор угаасаа алга болгох байх гэж үзэж байна. Тэгтэл авцсан. Яагаад л одоохондоо дугаар идэр ахгүй. Тэгээ би K-pop club дурсахгүй гэхэлээ надад ийм хоёр фотокарт өгсөн. Энэ BTS-ийн нөгөөх нь New Jeans-ийн Harry-ийн хоёр байна. Тэгээ сайхан амраарэ баяртай дараа уулзцгаая. Дараагийн бичлэгээр бараг бүүндах миний өрөөг хамт чимэглэх байхаа. Тий. Би шинээс бах юм згсэн.